Бүжигчин 1-р хэсэг. Өглөөний 6 цагт сэрүүлэг дуугархад усад хүмүүсийг сэрэж үхий гэсэн шиг утасныхын дууг гялалсаагаад сүмэрхэн босож хувцлаад хуучин бүжгийн хувцаа цүнхнээсээ гаргаж нэгтлээд буцаан хийлээ. Цэнгүүн өчигдрийн болсон явдалд маш их баярлаж мөрөөдөл нь улам бүр асаж төрөлцөх шиг болсон. Сургууль дээр балет бүжгийн шалгаруулалт болж цэнгүүн тэнцсэн юм. Түүнтэй хамт 5 охин тэмцэн бөгөөд вакуум орчинд тусгаарлан бэлтгэл хийн. Цаашлаа телевизийн реалити шоунд оролцох болно гэсэн бөгөөд энэ нь бүжигчин болох мөрөөдөлтэй охтын хувьд алдаж боломгүй боломж юм. Энэ тухайга ээж авдаа хэлэхэд чи өөрөө л зогцвол гэж хэлсэн байв. Учир нь цэнгүүн ээж автайгаа хамт байдагч бүх зүйл хараа хяналтаас гадуур. Ээж аав нь гэртэ байхаасаа байхгүй нэх. Үргэлжил хаа нэгтээ ямар нэгэн зүйл хийж явна. Энэ удаад самранд яваад шөнө ирсэн бөгөөд тэр тухай яриач урт үргэлжлэхгүй аж. Ядарсан хоёр шууд унтцгаасан бөгөөд яг одоо буун дуу гарсан ч цэрхээргүй байна. Цэнгүүн ус боцлогчонд хар цай дүрж буцалгаад хоёр ширхэг борцог идэн яг 7 цагаас өмнө яаравчлан хуучин чемоданаа чирэн гарлаа. Бараг 20 минут алхаад автобусны буудал хүрлээ. Автобуснд суун сургууль руугаа явсаар 7 цаг 50 минутанд очлоо. Сургуулийн хүндэт самрын хажууханд шалгаруулалт зохион байгуулсан өндөр залуу, ганган эмэгтэй, мөн шалгарсан тэмцсэн 5 охин тус бүр эцэг эхийнхээ хамт зогсоно. Бүгд л боломжийн амьдралтай, барьсан цүнх, өмсөн зүсн нь гялцал. Цингүн яран тэнтэн дээр очоод өглөөний минд гэж толгой бүхэлгэн мэндэлхэд тэр залуу түн рүү эргэж хараад аа нэг эн чи билүү? Эцэг их чинь хаана вэ? Аа нөгөө ёо би нөгөө манай эцэг их ирч чадахгүй байхаа. Юу ярьна вэ? Заавал эцэг их чинь ирж гэрээнд гарын үсэг зорох ёстой. За чич болохгүй юм байна л та гэд эрүүгээ илэхэд хаа би зүгээрээ манай эцэг их зөвшөөрнө би явчихъя л та гэж яг л мөрөөдөл нь өөрөөс нь зүгтах гэж байгаа хүн шиг өрөвдөлтэй харлаа. Өнөө хөндөр цагаан залуу юу ч хэлэлгүй цаашаа харж ганган хувцтай эмэгтэйтэй ямар нэгэн юм ярина. Хэсэг байж байгаад эргэж ирээд чи багштайгаа уулзаад батлан даалгуулж чадахгүй юу? Нөгөө заавал хэн нэгэн харгалзагчийн баталгаа хэрэгтэй. Бид удахгүй хөдлөх болохоор шийдвэрээ хурдан гарга гэлээ. Цингүн бүх ачаагаа орхиод багш руугаа гүйлээ. Багш нарын өрөөний хаалгыг догшолгүй гүйж ороод "Туулагш, туул багш" гэж амсхатан хэлэхэд тэнд ганцхан тэнхмийн эрхлэгч насан багш л ганцаар байв. Тэрбээр ихэд гайхан нүдний шилээ дээгүүрээ харж "За чи чинь хаалга уу догшохгүй? Чонон төөгцөн хон шиг яаж яваа юм бэ?" "Багшаа, уучлаарай. Би ангийн багштай яаралтай уулзах хэрэгтэй байна. Маш чухал" гэж ирээл бараг нүдэнд нь нулимс цээлэгнэн хэлэхэд "Алуу байц, юу болсон юм? Цингүн, бид хий хүн айлгаад бай. Багштай хэл" гэж ойртон ирээд нүүр рүү нь харлаа. Цингүн маш хурдан бүх ухраа хэлэхэд "Оо, зөлик" гэж "Туул багш өнөөдөр ирэхгүй гэсэн дээ. За, багш нь чамайг мэднэ. Би болох болов уу?" гэхэд "Болно багшаа, болно" гэд гараасан шүрч аваад яран гүөхд банцланда тэртэн гүйж ядах насан багшийн царай нэг л ховс хийснэ эргээд зөөлөн хүүхдийн мөрөөдлийг хүндэтгэн уйрна. Насан цэнгүүний амьдралыг маш сайн мэдэх учир хөөрхий охинд гарч ирсэн боломжийг нь дэмжих хэрэгтэй гэж бодсон байж. Өчигдөр цэнгүүн тэмцэн явна гэсэн ерөнхий зүйлийг ойлгосон ч эцэг ихэ дагуулж ирж батлан даалгах гэрээ хийх зэргийг ойшоогоогүй аж. Тиймдээч энэ өдөр ингэж бодолж ява. Насан багштай таарсан нь аз юм. Яг үнэндээ ээж аав хоёрын нь хинэн ч ирэхгүй байсан байх. Цэнгүүний эмээн бүжгийн урлагийн мастер нэр төртэй хүн байсан юм. Ганц охинтойч түүний мэрэгчлийг өвлөх битгий хэл урлагийн тоглолт ч үзэх сонирхолгүй нэгэн болсон юм. Эмээн амьд ахуйдаа зэ охиноо бүжигчин болгох хүсэл нь их байсан уу? Өөрийнхөө дэлхийн тайзанд өмсөж байсан хувцас хэрэглэлээ өгснэг нь өдий хүртэл хадгалж яг 16 насан дээр ирэхэд би энд нь яг таарч мөн цаашид өмсөн бүжиглэх боломж гарчээ.
Хэдийн имээ нь нэр хүндтэй байсан ч түүний уран бүтээл нэр хүндэл дурсагдхаас цаашаах бүхэн мартагдаж байгаа билээ. Хинч цэнгүүнийг алдарт бүжгийн зэ охин гэж мэдхгүй. Зүгээр л нэг гэр хоролд амьдардаг хотын төвийн сургуулийн охин гэх байх. Ээж нь урлагт сүжиггүй дээр автанийлж амьдралыг томоор харж дэвших гэхээс илүү хорвоогийн өдр хоногийг л хоосон өнгөрөөчөхгүй бол гэдэг үзлээр амьдарч байгаа. Тиймдээч эмээгээс өвлөгцөн өв хөрөнгийг зөв залгуулж чадахгүй өрөнд таран хийсэн хоёр. Цэнгүүн хотын төвийн сургуульд сурдаг шалтгааныг ганц л хүн мэднэ. Тэр бол түүний ээж юм. Хэдийгээр үр хүүхдээ хайгарахгүй мэт явж байгаа ч боловсрал дээр нь анхаарах хэрэгтэй тул сургуулийг хөөцөлтөн олж өгсөн юм. Гэвч ах амьдралын тухайд яах ч учраа олохоо байж нөхрөө даган илтгэ хийж яваа. Хаяа нүүрсэнд, самранд бүр алтан хүртэл явж байсан. Хүний дор ажиллахч сонирхолгүй учраас энэ амьдралыг өөрийнхөөрөө сэтгэж өөрсдөрөө амьдардаг хүмүүс. Харин цингүүн бол нэг гэрт амьдардагч төсөр ертөнц юм. Сургууль дээр дахин цаг гаруй болсны дараа нэгэн тансаг зэрэглэлийн автобусанд камертай хүмүүс хүлээж байлаа. Хэдийгээр сандарч байсан ч мөрөөдлийнхөө төлөө зориг гарган өөрийгөө хурцалжээ. Хамт тэмцэн охид хоорондоо чухмал татна харьцажээ. Цингүүн зүс таних охидтой толгойд охиж мэдлээд арын нэгэн суудалд очиж суулаа. Автобус хөдөлгөхөд өндөр цагаан залуу микрофон авч. За, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Манай бүжигчин шоунд оролцох болсон 6 охиндоо халуун баяр хүргэе. Яг одооноос та нар бидний нэг боллоо. Нэг сар тусгай бэлтгэл хийгээд шоугаа эхлэх болно. Энэ хооронд гарах зардлыг манай төслийн ерөнхий спонсор Хишгэ гэж хүн хариуцна. Түн удахгүй манай ерөнхий зохион байгуулагч, ивент этгээч та нартай уулзна. За за тэгээд сан зорж болохгүй шүү. Одоо бид нэр хотоос гарах болно гэд суудалда суулаа. 1-р хэсэг төгсөв. Бүжигчин 2-р хэсэг. Бүх зүйл богино хугацаанд өрнөж сэтгэл хөдлөлтөө автаж анхныхан аянд хөл тавьсан цэнгүүнд бүжиг гэхээс өөр ямар санаа байхгүй билээ. 16-ах настай охины хувьд өөрийн гаргасан энэ шийдвэр нь цаашид юу болох, ямар замаар алхах гэдэл маш чухал сонголт юм. Сорилтыг давхын тулд тэр маш их хичээх хэрэгтэй. Гагцгүй өөрөө юу бодож, ямар сэтгэл хөдлөлтэй байгааг нь хэнч таашгүй. Автобусын дотор нэг л анаргүй. Хоёр охин хоорондоо шивэр авир хийн. Үй үй камертай залуус ямар нэгэн юм ярьж чанга инээлтэн. Гурван охин жихвчцэн нүдэнэн суужээ. Цингүүн цонхоор ширтэн явна. Урд өмнө нь ийм хол явж үзээгүй түнд юм бүхэн л сонин байлаа. Хоёр цаг гаруй давхаад оймодтай газарт байрлах нэгэн том зочид буудлын өмнө ирж зогслоо. Юм бүхэн л тансаг харагдана. Хаа нэгтээ түүхэн кинон дээрээс харж байсан харуул эсвэл цэргийн чимшиг ногоо хувцтай залуус ухтан авч ихэл найрсгаар хүмүүсийн ачааг нэг намхан тэрх шиг юм дээр овоолж тавиад хамт алхан үүдний хэсгээр ороход шил тол болсон хаалга хана нь гар хүрхээс ч харин цэвэрхэн харагдах аж. Үүдний хэсэгт бүгд цугларч өнөөх өндөр залуу бүгдэд хандан энэ бол хулан зочид буудал. Ерөнхий ивент эдгэгч Хишгэгийн эзэмшил. Энд байрлаж нэг сарын бэлтгэл болон цаашдын шоуч бас энд үргэлжлэх болно. Намайг ухтах гэдэг. Та нарыг хариуцаж ажиллана. Оролцогчийн бүх зүйлийг хариуцна гэсэн үг. За тэгэхээр халуун сайхан цэцэг хоёр нэг өрөөнд орно. Цэцэг ариунаа хоёр нэг өрөөнд. Цэнгүүн тодрол хоёр нэг өрөөнд орно шүү. Ерөнхийдөө энэ бол сургуулаас авсан судалгаагаар бид нар ингэж хийцэн юм. Та бүхэн нэгэнт энэ шоунд оролцож байгаагийн хувьд өнөөдрөөс дөрмийг нягт баримтлах ёстой. Хэрвэл урвал хийх, ёс зүйн алдаа гаргавал хатуу сануулга өгч, бүр хасах хүртэл шийдвэр гаргана. Бүх зүйл програмын дагуу явах бөгөөд та бүхнээс шалтгааллах зүйл бол бэлтгэлээ маш сайн базааж, жинхэнэ тесрэлтийг хийх юм шүү.
энд зөвхөн бас та нар оролцоогүй. Бас нэгэн сургуулийн охид байгаа бөгөөд тэд аль хэдийн бэлтгэлтэй орчихсан байгаа. За, амжилт хүсье. Өө нэрээ, өдрийн хоолоо нэг цагаас хоёр давхарт цуглаарэ гэд өрөө рүүгээ явлаа. Цингүнтэй нэг өрөөнд орсон охин дуугүй боловч их л ширүүн характертай санагдна. Тэр охиноос жаахан бэргэж ямартайч хамт өрөө рүүгээ ороход өнөөх охин гар цүнхээ үүдэн талын ор руу шидчихэд ариун цэврийн өрөө орлоо. Бодвол энэ минийх гэж илтгэж байгаа бололтой. Цингүнч үлдсэн ганц ор болох цонхон талын орыг эзэгнэж харалтайх шүүгэнд нь хувцаа гаргаж хийлээ. Хэсэг хугацааны дараа суултурын ус дуугарч өнөөх охин гараас ихсэн гарч ирлээ. Гэрэн дээр тавьсан цагаан альчуурыг авч гараа арчаад тэр хоёр голын ширээний ард ирж суулаа. Цингүн төрөлж дуугархаар шидэж гараа сарван. Цингүн гэдэг гээд инээхэд тодрол гэж гарыг нь хальтатгаад тавилаа. Ямартайч гар барьж ганц үг хэлсэн нь таатай санагдлаа. Тодролч хувцаа гаргаж шүүгээнд хэлээ. Ингиж тэгж байтал өдрийн хоолны цаг болж хоёр давхарт цугларлаа. Өгдөг бүгдийг ирснийг нэгтлэн хараад "За, даагад яваарэ" гэж тэр давхрынхаа нэгэн ресторанд орлоо. Ороход өмнөөс нь камерын бичлэг, микрофонтой хүмүүс өгтөнө. Мөн хажуугийн ширээнд бас нэг өөр багийн 6 охин багштайгаа сууж байлаа. Өнөөдөр ирсэн охид бие барьж сандрангуй алхахад өнөөх охид харан шоолонгой инээлдэж байв. За, энэ бол бидний хооллох хэсэг. Өдөр бүр өглөө өдөр орой энд хоолно гэж угтах инээмсэглэн хэлнэ. Угтах бол нуруулаг, царайлаг, бас ээлдэг бөгөөд өсвөр насны охидын хувьд шохорхмор төрхтэй нэгэн билээ. Угтахаа, бид бүжгийн бэлтгэлээ хизэнээс эхлэх вэ гэж халуун химээх намхан жижигкенүүдтэй цэвэрхэн цагаахан охин талцалсан бусдаас өрсөх мэт асуухад "За, тэрийг хооллонгой ярилцъя. Бүх юм дараалалтай. Ер нь бол өнөөдөр орчин тойрон амьдрах хэсэгтэйгээ л танилцах учир заавар өгөөд л боллоо. Маргаашнаас үндсэн бэлтгэл эхэлнэ." Ингээд өдрийн хоолны дараа бүжгийн багш нартай танилцаж цагийн хуваарай аваад чөлөөд цагаа өнгөрүүлцгээв. Цингүн хуучин бэлтгэлийн хувцаа гаргаж орны хажуугийн шүүгэндээ хийгээд зураг тасааж үзлээ. Гэтэл утсан давхар. "Оо, ээж байна уу? Яасан та хоёр босчихсон уу?" "Сайн сайн, босолгүй яах вэ? Миний охин чинь юу яриад байсан бэ? Вакуум миний тэрэгэд." "Аа, харин манай сургууль дээр бүжгийн шалгаруулалт болоод би тэмцэн. Тэгээд нэг шоунд орохоор болсон. Тэмцэн хүүхдүүдийг хотоос зайдуу нэг газар аваад ирсэн. Маш гоё газар ээжээ." "Юу ээ, миний охин учрыг нь сайн гаргаж хэлэхгүй. Ямар учиртай юмд явчихв та? Аав чинь уурлан да. Та хоёр чинь л өөрсдөө мэдгээ үздээ. Үгүй, найрмаг байхтаа л ярьсан зүйлийг чинь анзаарсангүй. Ангийн чинь багш амарч байгаа юм бэлээ." "Аа, тий ээжээ, насан багш мэдэж байгаа. Та лавлаад асуучих нь биз?" "За, за, миний охин холбоотой байгаарэ. Мөнх төгөрөг яах юм бол?" "Зүгээрээ ээжээ, бүх юмыг эндээс даана гэсэн санаа зовлтгүй." "За, за, насан багш талярж учрыг нь олохоос. Баяртай миний охин." Хэдийгээр амьдралд хөл алдаж, хоосон зүтүү яваач, үрт хүний сэтгэл гэж ямархан гэгэн байдгийг бүгд мэдэх байх. Хизээ нэг өдөр цаг нэрхээр үр хүүхдэл эцэг эхийгээ баярлуулах ёстой гэж бодон байнга мэрийн. Гэвч эцэг эхтэй эрүүл сарвал инх мэнд байхтал хамгийн том шагнал юм шүү дээ. Хоёрдугаар хэсэг төгсөө.
Бүжигчин 3 дугаар хэсэг. За яасан гээж Цингүний аав нүдэн нуглан асуухад яах юу байх вэ? Чи бид хоёр ч ёстой бүтэхгүй. Хүүхдээ том болж байгааг анхаарах цөхөөгүй явах гэж. Тэгээд яачихсан гээд байгаа юм бэ? Бүр санаа зовоочихлоо. Үгүй ёроо, одоо санаа зовлоогийн шүү. Яах вдэ шоу мооч гинүү нэг юм яриад л байна. Сургуулаас нь шалгаруулсан бүжгийн уралдаанд тэмцсэн юм байх. Тэгээд бараг 2-3 сар л ирэхгүй бололтой. Би чамайг сүүлийн үед охинд анхаар үлд гэж хэлээд л байгаа шүү. Үгүй яах вэ? Наа толгойч нь бас юм боддгол бололтой гэж хэрэлдэх шиг хэлэлцэх шигч яриа болж өнгөрлөө. Идэх хоолыг нь бэлдэж өгөөд л ганцаранг нь орхиод хит хоногоор явчаад ирэхэд алцахгүй л байдаг. Гэвч өсөж яваа хүүхдэд олон асуудал байдгийг эцэг эхчүүд төдийлөн анхаардаггүй байх. Эхний шүүн нойрн хөрөхгүй хэсэг хөрвөлөө. Тодролч ялгаагүй унтж чадахгүй л байх шиг байна. Тодорлоо унтж байна уу гэхэд хэсэг дуугүй хэвцэнэ. Тийм ээ унтж байна гэж хэлээд инээлээ. Инээдгийн сонсоод сая тайвширч юм ярихаар цэхэн доош харж хэвтээд цээжээ өндөлгөн эрүүгээ толлаа. Чи ихэс хідүүлээвэ? Ганцаараа гэд ганц үгээр хариулж санаа алдсанаа. Хэсэг дуугүй хэвтээд Цингүүн рүү харан харин чи би ч ихсэн ганцаараа. Чи бүжиглэх тийм дуртай юм уу? Тэглгүй яах вэ? Дуртай. Бүр маш их дуртай. Тиймдэж энд байгаа юм. Чи яагаад тэгж асууж байгаа юм бэ? Харин би дургүй гэдэг л дахиад л санаа алдлаа. Энэ бүхнийг гайхсан ч юу хэлэхээ мэдэхгүй Цингүүн дэмэл дуугаа хурааж эргэж дээшээ харан хэвтлээ. Тодорл яагаад ч юм нэг л гонигтай санагдав. Учрыг нь мэдхийг хүссэн ч асууж чадаагүй. За за сайхан амраарэ. Өглөө 7 цагт цайтай гэсэн гээд хоёул унтах гэж дор бүрний нүдэйнэн элдвийг бодон хэвтэж байлаа. Өглөө цайндаа орсны дараа хоёр сургуулийн хоёр багт бүжгийн эрэгтэй эмэгтэй хоёр багш тус бүр хуваарлагдан бэлтгэлдээ орлоо. Өглөө сонголтын дасгал хийж өдөр нь бүжгийн техникүүд заахаж сургууль дээр заадаг техникээс илүү хүнд байсан тул маш их ядарч байлаа. Угтах өглөө өдөр орой байн хамт хооллох бөгөөд бүжгээс гаднах заавар зөвлөгөөг болон бусад хэрэглээний асуудлыг зохицуулж өгдөг байв. Нэг сургуулаас ирсэн 6 охин хоорондоо дотн танилцаж өдөр бүр л бие биендээ туслаж тэмжинэ. Нэг 7 хоног өнгөрөхөд хүүхдүүдийн бие нь илүү уян алархай бас хөнгөн болсон мэт мэдрэмж төрж байв. Цингүүн тодрол хоёрч бүр илүү дотн болжээ. Цингүүний ээж сургуулийн удирдлагтай очиж уулзахад бүх зүйл өндөр хяналтанд байгаа гэсэн болохоор тайвширсан юм. Тэд арай бүр утсаар ярина. Харин тодрол хинтээ ч ярихгүй их сонин. Тэр орой нэг л баргар царайлж бас их ууртай байсан юм. Тодорлоо яасан бэ? Яагачгүй ганцаараа баймаар байна. Битгий юм шалгаагаад бай гэж уурлаад ариун цэврийн өрөөнд орчглоо. Үй үй нусаа татах нь уйлж байгаа бололтой. Цингүүнээс сэтгэл зовнож хэсэг хүлээгээд тодорлоо миний найз гараад ирэлтээ гэж хаалганы завсарт аманааж аяархан хэлэхэд чангаар зүрхэрч уйлжээ. Хүн сонсчихвээ гэж бодоод зургатны дугаа чангалаад дахин очиж хаалгыг нь догшоход онгойлгон гарч ирээд Цингүүнийг хүзүүгээр нь тэврээд мөрөн дээр нь нүрээ наан уйллаа. Хэсэг уйлсны дараа сая тайвшруу бололтой орон дээрээ очиод суулаа. Юм ярихыг нь хүлээж Цингүүн дуугаал харсаар. Би залхаж байна. Эндээс бүр мөсөн явмаар байна гэд уртаар санаа алдсна. Цингүүн рүү инээв хийлэн харлаа. Миний найз ярилда. Би юу ч мэдэхгүй болохоор чамд юу гэж зөвлөхөө мэдэхгүй байна. Бас яг юу ярихаач мэдтгүй. Тодрол чамд хамаагүй болохоор гэд санаалдан дуугүй болов. Тэгвэл би ярих уу гэснээ ширээн дээрээс аяхтай ус аван балахснаа түүний хажууд очиж суун. Би маш их мөрөөдөлтэй энд ирсэн.
Эмээшгээ алдартай биш ч маш сайн бүжигчин болох юмсан гэж боддог. Манайх их ядуу. Би магадгүй энэ сургуульд явдаг хүүхдүүдээс хамгийн ядуу айлын хүүхэд байх. Та нарын өмссөн хувцас, барьсан цүнх, бас өдр болгон гуанзанд иддэг хоол минийхээс хэт дахин илүү. Гэвч би сургуульгүй болчихвол бүр л ядуу амьдрна. Тиймээс олон зүйлийг төвчж ирсэн. Хуучин гуталтай байна гэж охич хоолно. Муу хувцастай гэж бүгд шивэр авир ярина. Энэ бүхнийг сонссон ч сонсоогүй юм шиг царайлж явдаг. Харин энэ надад маш том боломж болсон юм шиг санагддаг. Одоо ч ихсэн баяртай байна би гэж ярихад тодрол инээд алдан ядуу гэсэн үү? Ядуу гэж юу хэлдэг юм бэ? Харин би бол жинхэнэ ядуу хүн. Аав надад хайргүй. Чи намайг ихэс хідүүлэвэ гэж асууж байсан да. Би ихэс ганцаараач, эцгээс бол гурвалаа. Ээж минь намайг 10-тай байхад бурхан болчихсон. Надад маш хэцүү байсан ч аав 2 жилийн дараа л хүнтэй сууж би 2 дүүтэй болсон. Эхэндээ авч өмгчих гээд тал засдаг байсан хойд ээж. Сүүлийн 2 жил байнгал дарамтлагдаж болсон. Тэгээд би дэсэж чадахгүй энэ бүхнийг аавд хэлэхэд аав итгээгүй. Тиймээс гадагшаа явж сурмаар байна гэж аав хэлэхэд аав зөвшөөрөөгүй. Хэрвээ миний ээж байсан бол гэж бодохоор л химэн. Хизээ язааны том хүн шиг ярих түүний яриаг сонсоод өөрийн ирэхгүй уйлж төрүүчийн ярьсан зүйлээсээ санаа минь жаахан завинлаа. Тодорлын нурууг нь нэлэн тэвэрч юу ч хэлэлгүй хэсэг суулаа. Тодорл үргэлжлүүлэн тэгсэн аав намайг ямар нэгэн зүйлээр амжилт гарга. Тэгвэл чамайг би дааж чадах юм байна гэж ойлгоод хүснээр чинь явуулъя гэж хэлсэн. Тиймээс л би энд байна гэж ярьсан юм. Энэ өдрөөс хойш тэр хоёр датнасж би биенээ сэтгэлээр дэмжин инээмсэглэх өдрүүд олон болсон байна. Хүүхдийн сэтгэл гэдэг агуу том ертөнц байдгийг томчууд ойлгохгүй ч хоорондоо ойлголцож өөрсдийгөө бүтээж байдаг юм. Гэвч тэдэнд мэдэхгүй зүйл маш их. Зөв буруу нь аль нь болохыг мэдэхгүй ч амьдрал өөрөө дэнслээд өгдөг шалхуур юм да. 3 дугаар хэсэг төгсөв. Бүжигчин 4-р хэсэг. Өдөр бүр цагийн хуваартай бэлтгэл хийж байгаа хүүхдүүдэд цаг хугацаа өнгөрөх нь маш хурдан санагдаж нэг л мэдхнээ 20 хоног өнгөрсөн байна. Энэ өдөр тэд орой хоолн дээр ивент тэтгэгч болон телевизийн захирал зэрэг хэдэн хүмүүстэй уулзлаа. Хишгэ химээх намхан махлаг ирээг сайн танихгүй ч олон хүн реки тишгэ гэж хочилдог гэсэн. Хууль бус үйлдэлтэй бизнесменүүдийг шантаачлан хөрөнгөчөж одоо бүр хэдэн тэрбумын хөрөнгөтэй гэгддэг аж. Телевизэн дэлхийн олон олон шоуны франчайзын гэрх авч амжилттай хэрэгжүүлж сүүлийн үед нэрт гарч байгаа. Энэ удаагийн бүжигчин төсөл нь зөвхөн өсвөр насны охтын хооронд явагдах бөгөөд шинээр санаачилсан модерн балет гэсэн агуулгатай тул маш их найдлага тейсэн үзэгчдийн хүлээлтэнд орсон контент юм. Тиймдээ ч олон олон бизнесменүүд ивент идэх сонирхолтой байсан ч хишгэ ерөнхий ивент идэгчээр сонгогдсон нь олон хүний хардлтыг төрүүлж байлаа. Учир нь соёл урлагийн салбарт хар бараа мөнгөний урсгал орж ирэхвээ гэсэн болгоомжлол үүсч шар мэдээч хэвлэл мэдээлэл интернетийн сайтуудаар их харагдах болж. Гэвч хөшигний ард юу болж байгааг хинч мэдэхгүй билээ. Сайн байцгаана хөөхтүүд ээ. Яасан сайхан зэцэг шиг хөөрхөн охтууд вэ? Гэж хэшгэ эстраны жижигхэн тайзан дээр зогсчихсан энэ нэмсэглэн мэдчиллээ. За тэгэхээр ирээдүйд мундаг бүжигчэд болох, цаашлаад Монгол улсын нэр нүр болох, дэлхийн тайзан дээр хүрч чадах чадвартай хүүхдүүд энд бэлтгэлж байгаа гэдэгт итгэлтэй байна. Миний зүгээс энэхүү төслийг дэмжин оролцож байгаадаа туйлын таатай байна гэхэд сууж байсан хүмүүс бүгд алга тагшлаа. Үргэлжлүүлэн нэг том гүзээтэй цагаан толгойтой
цэвэрхэн царайтай өвгөн гарч ирлээ. За, арай минь төргий хөөхтүүд ээ. Би бол үндэстэн телевизийн захирал Өржин байна. Манай телевизийн шинэ контентын шалгаруулалтанд нийслэлийн тусгай бүжгийн сургалттай хоёр сургуулаас нийт 12 хүүхэд тэмцсэн билээ. Энэ бол мэдээж эхлэл. Та бүхэн анхны оролцогчд. Тиймээс дараа дараагийн оролцогчийн өмнө шалгуур босгох тогтоохүүднээс бид ийм сонголт хийсэн нь буруудаагүй гэдгийг нотолж өгөхийг хүсье. За одоо 10 хоногийн дараа нэвтрүүлгийн бичлэг эхэлнэ. Амжилт хүсье өгтөө. Гээд эмэг цэгцтэй яруу сайхан хилээд суудалд суулаа. Хүүхдүүд ч сэтгэлэн догдолж гарынх нь алга хөлөрч юу юуг л бүжиглэх гэж байгаа мэт гэгэлцэн. Хооллож дууслаад бүгд өрөө өрөөндөө орлоо. Энэ үед хишгэ угтхыг дуудаулж нэг яриа хийсэн нь угтхад огт таалагдаагүй бөгөөд ширүүхэн маргасан юм. Хишгэ нилийн халмаг байдалтай мөстөй бисгий шимэн. За чам агч нь угтах гэдэг байха. Тийм ээ угтах гэдэг. Чамайг энэ төслийг санаачилсан гэж сонссон. Хэрвээ энэ амжилттай болбол чи нэрт гарах нь мэдээж. Тэрнээс өмнө чамд амлах нэг зүйл байна. Чи ахтаа нэг тус болчих. За та тэгээд жоохон надаас юу гойдог вэ? Гэж гайхан асуухад уул юмод урт та богинтай. Олон хүн сайнтай муутай гэж. Энэ 12 охтын дунд ар гэрн асуудалтай ганц нэг айл байгаал байх. Тэгээд тэр чинь юу гэсэн үг вэ? За чи болилдоо ирэх юм байж. За за би чулуухан хэлье. Чи ахта энэ цэцэгнүүдээс ганцыг нь таслаад өгч. Амийг нь хаах мөнгө хөрөнгө хангалттай өгье. За хийших ах минь та зүгээр болж үз. Эднар чинь мөрөөдлийнхэн төлөө энэ шоунд оролцохоор ирсэн жаахан хүүхдүүд. Та ийм санаатай ивент итгэсэн юм биз дээ. Ёстой уучлаарай. Хэрвээ тийм дээрээ тул бол би эцээ хүртэл тэмцэн шүү. Гэж хэлээд өөдрөө алхахад. Хөөш! Чи юм уу гөлөг сохс? Би чамайг эрхүн гэж бодсон юм. Чи чинь харин мал биш. За яах вэ? Энэ хорвоод хин хүчтэй чамд харуулна. Гэж хөм хийгээзэн хэллээ. Би ч ихсэн нэг юм хэлье. Өд ч ихсэн орлодоо дэвэл хөдөлдөг юм шүү. Гэж хэлээд гарахтаа хамаг бий салгалан нэг л тавгүй болж орхилоо. Хөшөгний ард юу болж байгааг мэдэхгүй охид мөрөөдлийнхэн төлөө өдөр бүр хийжээ. Тодролж гисэн анх ирсэн зорилгоо мартаж бүжигтээ илүү дурлаж энэ хорвоод өөрийг нь ойлгох тийм хүмүүс байгаад талархан унтарч байсан сэтгэлд нь өчүүхэн жисэн гал ассан юм. Цингүнээ, чиний энэ балетийн хувц хуучин жисэн үнэхээр гоё юм аа. Энэ бол миний эмээгийн хувцас. Чиний эмээ нэрээ ямар хүн байсан бэ? Хин гэлээ? Миний эмээг шүрэн цэцэг гэдэг байсан. Намайг жахаан байхад бурхны оронд заларсан ч би эмээгээ сандаг юм. Нүд нь гал цог шиг золбоотой, цэвэрхэн нэг тийм дэгжин, нисэж байгаа хүн шиг л хүн байсан. Надад энэ хувцыг өгөхт нь би маш их баярлаж хэлээ. Яг одоо эмээ минь намайг хараасай гэж л хүсэх юм да. Ээжийг маань бүжигчин болоосай гэж их хүсдэг байсан бах. Ээжэд маань бүжгийн хувц өмсгсөн нэг зураг байдаг. Ээж чинь яагаад бүжигчин болоогүй юм бол? Эсвэл мэдхгүй. Миний мэдхээр урлагт тэмч дуртай хүн биш. За за миний найз мундаг юм чинь эмээшгээ сайн бүжигчин бол чаднаа. Тийм гэж юу? Нэрээ бид өрсөлтөн. Би ялсан ч ялагдсан ч эсрэг талд нь чи байвал би гомдохгүй. Гэж хэлээд энийхт нь хөөй би сайжраад л байгаа шүү. Чи болгоомжлоорой. Гэж Цингүнийг гжигдэн хоорондоо нацалтаж эхэллээ. Дараагийн өдөр өглөөний цайн дээр ухтах ирсэнгүү. Түр орлон гэж өнөөх анх сургууль дээр шүүгч хийж байсан ганган эмэгтэй иржээ. Ухтах ах яасан юм болоо? Яасан юм бол? Гэж зургаа охин зэрэг шахуу асуухад
эрүүл мэндийн шаардлагаар төр ирч чадахгүй. Та нар юу хийхээ мэдэж байгаа болохоор би санаа зовохгүй байгаа ч хэрэгтэй зүйл гарвал хэлээрэй гэд инээмсэглэв. Бүгд л баргар царайлж нэг л хүнэгтэй бэлтгэлтэй орлоо. Дөрөвдүгээр хэсэг төгсөв. Бүжигчин 5-р хэсэг. Угтах хэд хоногийн дараа ирсэн юм. Нүд нь баг зэрэг хөхөрсөн, түүнийгэ крэмээр нуусан ч охид шууд л анзаарсан юм. Юу болоод байгааг мэдэхгүйч угтахад дор бүрнээл санаа зовнож байлаа. Арын хоолны үеэр угтах урдын адил инээмсэглэн ирж, "За охид минь их амжилттай байгаа" гэж сонслоо. "Сайн байна" гэхэд түүний энэ яриа тийм сонин байсангүй. Халиун хамгийн түрүүнд ам нээж, "Наад нүд чинь" гэж төгч чинь нүд нь бүлтгэнэн хэлэхэд, "Аа, энэ үү санаа зовлтгий. Жаахан осол гараад. За, тэгэхээр бэлтгэл нөгөөдөр дуусна. Тэгээд шууд бичлэгтээ орно. Ерөнхийдөө өрсөлдөөнтэй тэмцэн байх боловч телевизийн шоу гэдэг утгаараа тодорхой зохиомжтой байх болно. Гэхдээ шүүлт бол шударгаар явагдах болно. За, за, эрт амарцгаадаа. Цингүн үлдээд бусд нь өрөө өрөөгөө явдаа" гэхэд охид дурамчхан басан өрөө өрөөгөө явлаа. "Угтгахаа, та хаан байсан юм бэ? Ямар нэгэн зүйл болоо юу?" "Би онц асуудалгүй. Жаахан эрүүл мэндийн асуудал гараад яваад ирсэн. Харин ахын чамаас асуух зүйл байна. Намайг байхгүй байхад ямар нэгэн ноцтой зүйл болоогүй үсттэй." "Үгүй, яг ямар зүйл гэж?" "Жишээ нь хэн нэгэн хөтөлбөрс гадуур хооллох ч юм уу?" "Аа, тийм. Хэд хоногийн өмнө нөгөө ивент итгэгч ах ирж бүх охидтой ганцаарчлсан уулзалт хийсэн." "За, тэгээд юу ярьсан бэ?" "Ахта нэг нэгэнгүү хилээдэх. Энэ их ноцтой шүү. Гэхдээ өөр хүнд энэ тухайга битгий яриарай. Ах нь та нарыг хамгаалах болно." "Онц юм яриагүй. Гэр бүлийн байдал, дуртай зүйл гих мэтчлэн." "За, за. Явж амартаа миний дүү." Угтах цингүүнийг үлдээж ярилцсан учир нь сая хотод хит хоногтой сургуулиас нь судалгаа авч охтыг судлахад түүний амьдрал бусдаасаа ядуу буураа байсанд ингэж санаа зовинсан хэрэг. Мэдээж шоу дуустал гайгүй байж магадч дуусах мөчт нь энэ жаахан охид тэр шантажийн золиос болохгүй гэж бодсон хэрэг. Тэр өдөр хишгэ угтахыг зодож гэмтээгээд дараа нь эмлэгт очиж уучлалт гуйжээ. "Ахыгаа уучлаарай. Би согтсон байж. Энэ бүхнийг нууцлаад айтайхан зогцуулчих заяа юу. Энэ төсөл бол миний хувьд ч чиний хувьд ч маш том алхам. Ийм жижиг сажиг зүйлээс болж бүгдийг баллмааргүй байна. Тийм болохоор хурдхан идэгрээд очиж ажиллаа хийгээрэй. Гэхдээ таны тэр үгийг худал хэлсэн гэж би бодохгүй байна. Одоо ч танд итгэхэд хэцүүл байна. Чи зүгээр л ажиллаа хий. За, за, баяртай" гээд жижиг гар цүнхтэй мөнгө шидчихэд гараад явчихсан юм. Угтхын хувьд энэ бүхэн түүний дотор нуугдсан хорслыг сэрэх шиг л болсон. Хэдийгээр хэцүү байсан ч энэ хүртэл ямар замыг туулснаа бодоод шүдзүүн дэвчин эргэж ирсэн нь энэ билээ. Зураг авалт эхэлж эхний шатны бүжгийн тэмцээн болов. Энэ шатны тэмцээнээс 12 бүжигчнээс 6 нь хасагдах ёстой. Эхний шатанд бүгд нэг төрлийн драм тавих бөгөөд бүх хүний мэдих хунт нуурыг бүжиглэв. Эндээс ур чадвар, онцлогийг харж шалгаруулах юм. Хүүхдийн ар гэрээхэн энэ өдөр ирж жижигхэн заалны үзэгчдийн суудалд сов. Цингүүний аав ээж хоёр дахин самранд явсан учир ирээгүй байв. Тодорлын аав охин руугаа гардаллан байн байн инээд сон. Тайзан дээр охид нэг нэгээрээ гарын бүжиглэж байлаа. Гоёмсыг зассан тайзан дээр 12 удаа нэг агуулгатай драм болсон ч өөр өөрсдийн онцлохоор найруулан тавьсан нь сонирхолтой аж. Энэ удаагийн шалгаруулалтанд цингүүн халуун хоёр тэнцэж, нөгөө сургуулаас 4 охин тэнцв. Хасагдсан охид бүгд гэртээ харьхаар боллоо. Тодорл цингүүн дээр гүйжирэн хүзүүгээр нь тэврэн, "За, найз минь амжилт хүсье. Чиний ачаар би
тархинд өрсөн юм шиг л болсон. Чи надад амьд байгааг мэдрүүлж, аз жаргал бэлгэлсэн. Бүх зүйл дуусахаар сургууль дээр уулзъя гэж баяр тоглолын нулимсаа арчингууж отлоо. Энэ шатан тэмцсэндээ маш их тоглож байсан ч нэг л гунигтай хоосон өргөж байв. Угтах тэмцэн хоёр дээрээ ирээд за мундаг байлаа. Өрсөлдөн одоо л эхэлнэ. Одоо хагас шигшээ тоглолт болоод гурван оролцогч үлдэж пенали шатанд өрсөлдөн. Тэр хүртэл та хоёрыг төрүүлнэ гэж найдаж байгаа шүү. Өнөөдрийн бичлэг маргааш нөгөөдөр хоёрт гарна. Хагас шигшээний бичлэг 10 хоногийн дараа. Одоо сайн бэлтгэл хэрэгтэй. Өө нэрэ та хоёр цуг баймаар ээ нүү. Эсвэл тус тустай байх уу? Гэхэд халуун маш их тогтлон. Цингүүний хидийгээр тайзан дээр өрсөлдөгч байж болох ч хоёулаа хамт байдаг уу? Гэд инээлээ. Цингүүн юу ч хэлэлгүй үл ялэг инээмсэглэн толгойгоо тоглоо. Угтхын нэг санаа зовж байгаа зүйл бол цингүүн байлаа. Хишгэ түүнд ямар нэгэн муу юм хийх вэ гэж бодон айж байв. Тэр өдрөөс хойш хишгэтэй үг дуугараагүй юм. Дээрийн болсон явдлыг үржин захиралд хэлэхэд тэрбэр. Угтхаа, миний дүү. Зарим нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Хишгэ бол аюултай хүн. Бидэнд гай тарьж магад. Тиймээс энэ бүхнийг дуустал ихтэйхэн харцагнах хэрэгтэй. Юу н анхнаасаа яах гэж хамтран ажиллахаар сонгосон юм бэ? Би энэ охтын ирээдүйд санаа зовж байна. Миний урлагийн төлөө хийж байгаа энэ ажлыг манд баллуул яана гэж бухимдахад. За за тайвшир тайвшир. Ах нь учрыг нь олно. Чи хүлээж байна. Хишгэ тэнэг хүн биш болохоор улаан цай бүгдийг хийхгүй нь ойлгомжтой. Харин шоуга яаж игээдэл дуусгах хэрэгтэй гэж хэлсэн юм. Магадгүй үржин захирал хишгэгийн шантаачанд орсон байх. 5-р хэсэг төгсөв. Үжигчин 6-р хэсэг. Байна уу миний охин? Миний охин чи яасан мундаг юм бэ tie? Аав ээж хоёр нь хөтөнөөс ирээд байж байна. Нэвтрүүлгийг чинь үзлээ. Фэйсбүүкээр маш олон хүн дэмжиж байна гэдэл. Ээж нь хизээж тэм дотн ярьдгүүгээрээ эхэл тогтлон ярьлаа. Байн байн. Одоо дахиад хоёр шат байгаа. Энэ багш нар үнэхээр гайхалтай. Одоо удахгүй уулзах байхаа. Хаг шигшээгийн бичлэг дуусаад тэнцэн тэнцээгүүг хэлэн гисэн. За за болж тээ миний охин. Хагас шигшээний шалгаруулалт болохын урд өдөр юм юм л боллоо. Хишгэ түүнийг орой хоолнд орж хажуудаа суулган элдвийг ярьж бүр гоин дээр нь хүртэл гараан тавьчээ. Ааваас нь хөгшин хүн тэрж байтугай үеийн бандрын гарнаас ч барьж үзээгүй түүнд маш хүнд зохилт болжээ. Энэ байдлаа хинт чилж чадсангүй. Ах нь чамд бүжгэсч гайхалтай зүйлийг бэлгэлж чадна. Чи боддоо дотор нь ороо төөрхөр байшин. Гадаа дотоодын аялал гэдэл. Чи харин ахтаа нэг их зүйл хийж өг шаардлагагүй. Энэ тухай харин хиндэж битгий хэлээрэй заа юу гэж хэлэхэд цингүү маш их хайж хурдхан шиг л гараад гүмээр санагдлаа. Би өрөө рүүгээ явж болох уу? Маргааш бичлэхтэй гэж сулхан хэлээд жаахан зайлс хийхэд тэгэлгүй яах вэ? Энэ тухай хүмүүс мэдүүл чамайг элдвэр зөөхнө гэж мэдээрээ. Гэдэ. Ёчтой инехэд тэндээс л хурдхан холдож байвал гэж бодоод гялс гарлаа. Өрөөндөө ороод ариун цэврийн өрөөнд орж ус гоожуулан хэсэг ойллаа. Яах ёстой юм болов? Ямар амар хүн бэ? Надаар яг яах гээд байгаа юм болов? Гэж ботон шүнжэнгөө шаналж бараг унтаж чадсан. Өглөөний цайн дээр нэг л солигур байгаа охиныг анзаарсан ухтах. Учрыг нь гадарлаж хөмхийгээ цун харт цаа нарийнсхан цонх руу ширтэж хэсэг суулаа. Хоолны дараа цингүүнтэй ганцаарчлан уулзв. Цингүүн ахын дүү зүгээр үү? Гэж аль болох мэдээгүй дүр эсхэн тандах маягаар асуулаа. Би юу? Би яасан гэж? Би зүгээрээ зүгээр гэж сандран хэлэхэд
ах нь юу ч гэмээр юмтэ. Чамд нэг зүйлийг ярьж өгмөр санагдаад. Чи бүжигт үнэхээр хайртай юу? Тийм ээ гэж сулхан хилээд нүдэнд нь нулимс цээлгэнлээ. Би ч гэсэн чи намайг бүжигчин байсан гэж мэдхүү. Яг үнэндээ бүжигчин болох маш том өрөөдөлтөй байлаа. Яг л чиний насан дээр сургуулийнхаа шилдэг цаашлаад дүүрэг тэгээд улсын уралдаан тэмцээнүүдэд амжилт гаргаж маш том урам зоригийг авч байсан юм. Гэхдээ маш том бэртэл намайг бүжгийн ертөнцөөс хөөсөн юм. Гэвч би 8 жилийн дараа өөрийн мөрөөдлөө та нараас ялангуяа цингүүний бүр чамаас олж харсан юм. Энэ төслийг би тийм зоригтой хийсэн. Бэртэл намайг бүжгээс холдуулсан ч хүсэл мөрөөдөл минь намайг буцааж авч ирсэн. Би чамайг энэ тэмцээнд төрүүлээсэй гэж бодож байна. Хоёулаа чадах ёстой. Жаахтай итэг. Ахан чамайг хамгаална. Өнөөдөр бэлтгэлээ хийчгээд надтай хамт яваарай. Би их нартэ хэлчихсэн. Хоёулаа манайх руу явъя. Маргааш чи ялах ёстой шүү. Харин түүний дараа дахиад ялахын төлөө тэмцэх хэрэгтэй. Ойлгосноо? Гэхэд толгой дохин нулимсаа арчин доош харан суухад цингүүний сэтгэл багч гисэн тайтгарлаа. Би болоод байгаа зүйлийг мэдэж байгаа. Энэ бүхнийг хоёулаа зохицуулах ёстой. Эхлээд шоугаа дуусгацгаая. Ээж аавдаа юу ч хэлэх хэрэггүй шүү. Тэмээл санааг нь зовоочихно. Угтхын яриа түүнийг хурцалж тайзан дээр л яг л мэрэгжлийн бүжигчин шиг л бүжиглэж шүүгчэж болоод үзэгчдийн сэтгэлийг хөдөлгөж финалын шатанд үлдэж чадлаа. Тоглолт дуусны дараа хишгээ цингүүнийг дуудуулсан бай. Угтах цингүүний өмнөөс орлоо. За угтах дөө шоу гайхалтай болж байна. Баяр хүргэе. Баярлалаа. Танд таалагч зүйл байна. Та цингүүнийг зүгээр орхи. Би танаас гуйж байна. Тэр чинь хүсэл мөрөөдөл нь дөнгөж ноцож байгаа 16 настай охин. Аа, чи тэр талаар явна уу? Энд би юу хийхээ чамаар заалахгүй. Хүсвэл би чамайг худалдаад авчихна. Би тэр охиныг өөртөө оруулах тал оруулна. Чи яаж чадахгүй заа ёо. За яах вэ? Та тэгжил байгаа бол би ч бас зүгээр суухгүй шүү гэдэ. Нилийн зориг гарган хэлээд гарлаа. Тэр өдөр бүх охид гэртээ харсан юм. Угтах цингүүний аав ээж хоёрыг нэг амралтын газар амруулъя гээд түүнтэй тохирсон. Түүний аюулгүй байдлыг бодолцсон энэ бүхнийг хийж байгаа. Гэвч өөрт нь ч бас аюул ирж байгаагч тэр мэдхгүй байлаа. Мөнгөний өмнө сөхөрдөг хогийн нийгмийн дунд шодрох ёс гэж хаан нуугдаж байгаав. 6-р хэсэг төгсөв. Бүжигчин төгсгөлийн 7-р хэсэг. Эцсийн шатны шалгаруулалт 7 хоногийн дараа болно. Шалгарсан 3 хүүхэд гэргэртээ 2 хоноод дахин цуглорч хотын нэгэн буудалд байрлаж, тэндээ дахин 4 хоног бэлтээд финалийн тоглолтод оролцсон. Энэ 3 хүүхэд аль хэдийн олон нийтийн сүлжээгээр ярианы сэтгв болж тус бүрдээ дэмжигч нартай болжээ. Харин цингүүн ээж автайгаа амралтын газар очисон байна. 2 хоноод угтах очиж авна гэсэн ч ирсэнгүй. Гайхан утас руу залгаж үзэхэд холбогдох боломжгүй байв. Надаас өөр хүнээс дуудлага ирүүл битгий аваарэ гэж хэлсэн болохоор бусад тохиолдолд байнга уцаа унтрааж байлаа. Юу болоод байгааг мэдэхгүйч ямартайч хүлээе гэж бодлоо. 2 оролцогч нь аль хэдийн буудалтай байрлаж өдөр бүр телевизийн ярилцлаганд оролцож байна. Шар мэдээний гол сэдв цингүн болж хувирлаа. Цингүн охин хайцсан бэ? Тэмцээнийг орхиод зогцсон уу? 16 настай охиныг 24 настай залуу дагуулан алга боллоо. Гэх мэт янз бүрийн мэдээ сошиалор тархлаа. Хишгээ цингүнийг хайж олдохгүй болохоор нь угтахад өсөрхөж түүнийг нэг газар хорж тамлаж байна. Чи намайг бас хэрэггүй л байсан юм да. Чи байтугай чамаас саатхан намайг барж иддгүү юм шүү. Хуулиар намайг айлгана гэж бодоё юу? Гойрцсны чинь гац мөөт минь гэж түүнийг өшгөлөхөд та миний болоод түүний хүсэл мөрөөдлийг
хизээч зогсоо чадахгүй. Технолог хөгжсөн гэдгийг санах хэрэгтэй. Би таны талаар хангалттай нотлох баримт цуглуулсан. Би энд өөхөх байсан ч бүгд ил болно гэж арай ядан янцаглан хэллээ. Би ганцхан чи болоод тэр жижигхэн охноос олж бүгдийг баллаж чадахгүй болохоор тэмцэнэ чи бас тэр охингүүгээр дуусхна. Тэгээ та хоёрын тэр мөрөөдлөг чинь хар ил да. Дураараалвал тэмцэн болох өдөр хүртэл ухтахаас сураг гарсангүй. Хэдий бүдүүн баарак юм шиг боловч цингүүний аав ээж хоёр ямар нэг юм болоод байгааг гадарлаа. Ээж нь цингүүний байдлыг ажиглан хэсэг дуугүй сууснаа. Миний охин, өнөөдөр тэмцэн чинь болох ёстой биш үү? Гэтэл чамайг яагаад ирж авахгүй байгаа юм? Гэж асуухад цингүүн юу ч хэлэхгүй газар ширтэн хэсэг суулаа. Мэдхгүй ээ. Биднийг энд авчирсан ухтах хахад ямар нэгэн зүйл тохиолдсон байх. Би сайн мэдхгүй байна. Тэгээд өөр хүн ирж авч болтгүй юм уу? Мэдхгүй ээ, мэдхгүй. Би яаж мэдэх юм? Гэж уурлан босход нүднээс нь нулимс асгарч байлаа. Охныхон бүжиглэхийг хүссэн сэтгэлийг ойлгож байгаач бас ямар нэгэн зүйл болоод байгааг эхийн зөнгөөр ойлгосон ээж нь түүнийг дагуулан гарч ойрхон байдаг нэг хад руу хамт аваригээд хөдлөөд алхлаа. За миний охин, чи ээждээ яг юу болоод байгааг хэл. Яагаад бид нарыг энд авч ирсэн юм бэ? Яагаад одоо хүртэл чамайг ирж авахгүй байгаа юм? Ээж, ээж би айхат байна гэд ээжийн тэврэн уйллаа. Альвэ ээждээ хэлэлтэ гэхэд хэсэг уйлсны дараа тайвширсан цингүүн болсон явдлыг эхнээс нь нэг нэгэнгүү тоочлоо. Энэ шоуг ивент итгэж байгаа хишгийгэд ах байдаг юм. Их мөнгөтэй хүн гэсэн. Тэгээд нэг өдөр намайг дуудаж уулзаад сонин сонио юм ярьсан. Намайг бүжлэхгүй байсан ч болно. Бүгдийг нь ах нь өгье. Надаа ганцхан зүйл хийгээд өг гэж дарамтлсан. Угтах ах энэ бүхнийг мэдэж байсан. Хаанаас яаж мэдсэнийг нь мэдэхгүй ч өөрөө надад ярьж бас өмөрч өгсөн ганц хүн болохоор өөр би хэнд итгэх юм? Яг үнэндээ энэ тэмцэнээс ингээд хасагдсан ч болно. Гол нь тэр хүнд ямар нэгэн зүйл тохиолдсон бол яана? Муухан, хаа газар нэг юм хогийн новш байх юм? Чи тэгээд бүжгэлэхгүй бай чадах уу? Яг үнэндээ би тэнд маш их зүйл сурсан. Ухтах ахын хэлсэн үгийг бодохоор бүжгэлмээр байвч одоо ингээд зогсоосон ч харамсахгүй гэхэд ээж нь төрөвчөө гарган нэг зураг гаргаж ирлээ. Мэ, энийг хар гэд түүнд өглөө. Эн чинь эмийн зураг юм шүү дээ. Яагаад нугалчихсан юм гэд нугласыг нь эргүүлэхэд ээжийнх нь балетийн хувцтай хизээж харж байгаагүй зураг байв. Нэг зураг байдагч бүр багийнхын зураг юм. Энэ нь харин яг өөрийнх нь насны үе болов уу гэмээр байлаа. Энэ та юу? Та бүжгэлдэг байсан гэж үү? Тийм ээ, би яг одоо би өөрийнхөө энэ үеийг чамаас хараад сууж байна. Хэрвээ би бууж өгөөгүй байсан бол магадгүй бүжигч юм болох байсан байх. Амьдралд юу ч тохиолдохгүй тэр гихвээ. Ээж минь бүжигч юм болоосай гэж хүсдэг байсан ч охинтойгоо байхыг илүүд үтсэн учраас намайг бүжгээ орхиход хариглаагүй юм. Жаахан ч байж, тэнийг ч байж. Би ааваас ч өмнө нэг хүнд ухаангуй дурлаж, тэр хүн эсвэл бүжиг хоёрынхон аль нэгийг сонгох сонголтын өмнө ирсэн юм. Учрыг нь ярил их урттаа. Эцэст нь би бүжигч үгүй, тэр хүн ч үгүй, бас мөрөөдөлч үгүй болсон. Тэгээд аавтай ч нүчраад чи төрсөн. Магадгүй миний шалтгаан хэмтхэн боловч чамайг би бүжгэ битгий хаяасаа гэж хүсэж байна. Миний охин бүжгэндээ оролц. Бүгдээрээ эндээс явцгаая. Сайн байцгаана уу эрхэм хүндэд үзэгчтэй.
үндэстэн телевизийг санаачлан явуулж буй бүжигчин шоуны пеналын шатны тоглолт эхлэхэд бэлэн болсон байна. Улаанбаатар Паласын танхимд цугласан мянган мянган үзэгч болон цэнхэр дэлгэцээ үзэн сууга үзэгч та бүхэндээ дахин дахин талархал илэрхийлье. Манай шоунд нийт 3 оролцогч шалгарлаж үлдсэн ч нэг оролцогч маань тодорхойгүй шалтгааны улмаас хүрэлцэн ирж чадахгүй болсон учраас 2 оролцогчоос шилдгийн шилжиг бүжигчид шалгарч Оросын холбооны улсын балетийг сургалт суралцах болно. Ингээд эхний бүжигчин халууныг тайцна өрөө. Яг энэ үеэр хотод орж ирж амтсан ч төгжрээнд яваа цэнгүн байж чадна. Ээж аав нь гисэн хажууд нь догтлон суув. Аль өөрөө жоохон хурд явах арга байна уу жолооч? За би хичээж ил байна. Энэ үед шоуны тайзан дээр 2 бүжигчин гарч ирэн хишгэ үржин нарыг хөтлөгч тайз руу уурхаар зихэж байв. Анх сургууль дээр шалгаруултан дээр шүүгчэж байсан хүүхэн тайзан дээр гарч ирэн хөтлөгчийн жихэнд ямар нэгэн зүйл хэлэхэд тэрээр нүдээ томруулан гайхаж. Тийм ээ, эрхэм мөндөд үзэгчтэй. Өнөөдрийн шоу гинтийн бэлгээр дүүрэн байлаа. Манай шоуны шилдэг оролцогч олон олон пэнүүдийн хүслийг дүүргэн цингүн энхүү тайзнаа буцсан ирлээ. Шоу маань дахиад үргэлжлэх боллоо гэд ойрлоход хишгэ инээд алдан алга дагшиж харагдав. Цингүн Улаанбаатар Паласын гадаа ирэн хойд хаалгаар гүйж очиход хамгаалагч оруулахгүй байв. Энэ үед өнөө хүүхэн тамиг татах гэж гарч яваад таарсан нь аз болжээ. Хүүе Цингүнээ, чи чинь хаажчихдаг хүүхэд вэ? Чам руу өчнөө залгсан ч холбогдохгүй байсан. Харин тийм ээ, угтгах байгаа юу? Мэдхгүй ирээгүй. Бас утас нь холбогдохгүй байсан. Захирал намайг хариуцгээд яана одоо дуусч байгаа гялалцгий гээд гүйж ороод хэлсэн нь тэр байж. Тайзан дээр 3 охин гарч ирэн дүнгээ сонсох гэж догтлон зогслоо. Үзэгчдийн болон шүүгчдийн дүн нэгтгэхэд халуун цингүн хоёр тэмцсэн гэв. Энэ үед ишгэ тайзан дээр гарч ирэн сэмхэн цингүн рүү нүдээ ирмэлээ. Цингүн сэртгийн зочиж нүдээ анин жаахан тайвширтал. Эрхэм үндэд үзэгчдийнхээ энэ өдрийн амраамглан айлтгий. Ийм сайхан шоу зохиож охтын мөрөөдлийг асааж өгсөн үржин захиралтай үндэстэн телевизийн хамт олонд талархал илэрхийлье. Би оноо тэнцэн 2 охиноо хоёуланг нь Орос руу яваасай гэж хүсэж байна. Баяр хүргэе гэхэд танхим дүрэн нэгжинсэн алга тагшилт боллоо. Хөтлөгч гайхалтай, гайхалтай. За баяр хүргэе охтоо. Мөн ивэнт итгэгч хишгэ танд баярлаа. За бүгдээрээ охтын сэтгэлдлийг сонсцгоё. Халуун чамд одоо ямар байна вэ? Би маш их баяртай байна. Энэ боломжийг нээж өгсөн бүх багш нар болон зохион байгуулагч нартай баярлалаа. За одоо харин Цингүний сэтгэлийг сонсцгоё гэхэд Цингүн юу ч хэлж чадахгүй зогсоод л байна. За Цингүн маань баярласандаа сандраад байх шиг байна гэхэд Цингүн гинэд гүйж очин микрофон аван. Энэ хүртэл олон зүйл зааж өгсөн багш нартаа баярлаа. Би гэхдээ Орос явахгүй. Энэ хүн надаас их зүйл шаардах байх. Та угтах хахыг гаргаад ир. Таал тэрэнд ямар нэгэн зүйл хийсэн гэхэд ачлал хөө зулбсаг. Аливнад микрофоныг нь хаа гэж орьллоо. Энэ үеэр цагдаа нар аль хэдийн ирж ирсэн хишхийг сэжигтнэр баримтлан аваад явлаа. Цингүний ээж охиныхаа яриаг бүрэн ойлгосон болохоор энэ бүхнийг хийжээ. Зуны амралт эхэлж Цингүн аав ээж хоёртойгоо ийш тийш явдаг ажилд нь хамт явж хаашаач явсан салхаан болов. Тэд ногоо өрслүүлэх ажилд явчихад буцаад ирэхэд үүдэнд нь нэг машин зогсож байв. Дотроос нь нэг л дотн эрхэм хүн бууж ирсэн нь өгтөх байлаа. Хүүе өгтөх ах сайн байна уу? Ямар сонин хүн бэ гэж гүйж очин тэрхэд сайн сайн чамайг чинь хаашаа явсан юм болоо гэд гайхаж байсан юм. Аяллаар яваа юу?
Үгүй аав ээ хоёртаа дослохоор явсан. Аа зөв зөв. Мэ энийг ав. Гэж нэг хавц цай зүйл өгөхөд гайхаад. Энэ юу ээ гэж нүдээ бүлтээлхэн асуулаа. Ах энэ дүнийгээд үз. Үндэстэн телевизийн бүжигчин шоуны шилдэг оролцогч бол давхтай цингүнд Оросын холбооны улсын Санкт-Петербургийн балетийн сургуульд суралцах эрхийн бичгийг гард олсугай. Гүйтгэх захирал хүрлээгийн ухтах гэсэн гэрчилгээ байв. Нүдэндээ ч итгэж чадахгүй бүх зүйл дууссан гэж бодож байсан охин өөрийн ирэхгүй баярлаж ухтахыг чанга тэмрэн баярлаа баярлаа гэж дахин дахин хэлсэн юм. Тэр үед цагдаанаар хишхээг байцааж ухтахын хаан байгааг илрүүлжээ. Түүнээс үүдэн ухтах урд нь хийсэн яриаг нь бичиж авсан баримт бас бус гэмтэргийн шинжтэй баримтуудыг ил болгожээ. Үүн дээр олон олон нууц ноёнтнууд баримт илгээж хишхээ маш олон хэрэгээр шалгагдаж ялсансан юм. Ухтах үндэсний телевизийн гүйцэтгэг захирлын албанд томилогдож дараагийн том ажилдаа ханцуу шамдан оржээ. Тодорхой харин эрэх өвлөөс Америкийн нэгдсэн улс руу явж суралцахаар болсон. Аав нь өхнөрөө бахархаж байгаа гэв. Тэгээд энэ зун цингүүнтэй хамт зусланд хүүхдийн хуваар сүүлчийн удаа амрыг гэсэн мессеж явуулав. Цингүүний ээж балетийн туслах багш хийхээр сургалтын төвтэй гэрээ хийсэн гээд бүх зүйл сайхан болов. Амьдрал гэдэг өчүүхэн зүйл дээр нурж өчүүхэн зүйлдер босдог цах хугацааны зохиол юм шиг. Ургаж байгаа тархинд хар бараан сүүдэр тусчихвал удаан он жилүүдэд шаналж зовх нь ч бий. Гэхдээ хүн хүнээ өөртөө идгээдэг юм шүү дээ. Төгсөө.